шийдвэр ажиллагаа хоёр үргэлжлэж байна. Яг одоо бол 10 дугаар байрлалтаа Монгол хүн дэмжлэг хөлсөн ирсэн байна. Мэдээж одоо хүний эрүүл мэндийн төлөө маш олон сайхан зүйлийг бүтээж байгаа Монгол хүн дэмжлэгийн төлөө амжилт хүсье гэж бодож байна. Ингээм хамтдаа бүгд орцгоо. Эмчлэр нь за энэ дэх залуу өрөөг онгоолгож байна да. Шууд яриад байна. Эмчлэр өрөө үү, тэ? Тэр сайхан юу хийдэг вэ? За би Монгол хүн дэмжлэгт бол туслах ажилтан, хэмээ ажилтан. Аа тийм үү. За тэгэхээр бид нар энэ Туркийн брэнд болох энэ Silver гээд бүтэд бас өрөөс мэдэх болох гэж бодож байна. Тэгээс Silver-ийнхний одоо ийм гарын бэлгийг гардаж байгаа. Тэгээ энэ гарын бэлгийг гардсан хүмүүс маань бас 90 оны өмнөхөн гадаад руу хосроо аялах хэм бичгийн бичгтэй ийм сурал гардаж байгаа байхгүй. Өнөөдөр орой хаалганууд төгөлөг хаалганууд учраас хүмүүс жоохон амралтын байдалтай. Аа ажил дээр өндөр амжилттай байх болтугай. За ингээд энэ бэлгийг гардуулчих. Цаахан цэм зүгээр гэлгар хөлтэй байгаараа. Арилла. За ингээд амжилтсэн. За ингээд Silver ажилгаа хоёр үргэлжлүүлж чинь тун удахгүй бид танаа офсыг үлдчихэн. Тэгээ танаа офсын хамгийн гоё гэлгар хөлтэй эмхтэй эрэхтэй аль нэг хүнд бид нэг Silver-ийн гараа мэлгээ гардуулах болно. Баярлалаа. Удахгүй болж.